За одоо ингээд Ханамасагийн хажуудлын зам дээр ирчээд байж байна. Энэ бид нар болохоор машины зургийг өндөр хурдтай болон хурд багаар авахд ямар нөлөө үзүүлэх вэ? Энэ хурдтай авснаар машины хөдөлгөөнийг яг барьж амун хурдыг багаснаар хөрдөн дээр ажиллаж байсан хөдөлгөөнийг нь яаж хангаж болох вэ? Дараагийн зүйлүүд гаргаж үзүүлээ. За та бүхэн сая харлаа. Камерын хүчний хурдыг өндөр болгож өгснөөр хурдтай явж байгаа машиныг яг тогтоож авч чадчихна. Ингэснээр машины хурд маань илэрч чадахгүй, машин яг хөдөлгөөнгөө зогсож байгаа юм шиг харагдаж байгаа. Тэгвэл би та бүхэнд машины хөдөлгөөнийг хэрхэн илэрхийлж болохыг дараагийн зургуудаар үзүүлэх болно. Ингийн тулд бид нэр хүчнийхэн хурдыг багасгаж өгнө. Тэгээд мөн машиныг хөдөлгөөнийхэн дагуу бид нэр өөрсдөө дагаж хөдөлснөөр машин тэр эрчимд нь хөдөлгөөн үүснэ мөн машин өөрөө фокустай гарах хэрэгтэй байгаа. Өнөөдрийнхөө хичээлээр та бүхэнд хөшгөний хурдыг хэрхэн үр бүтээлтэй ашиглаж болохыг үзлээ. Та бүхэн бидэнтэй холбоотой санал хүсэлт мөн эх 7 өдрийн хичээл дээр ямар хичээл үзхийг хүсэж байгаагаа доор гарч ирвэл Facebook хаяг болон утсаар холбогдож ирүүлнэ. Ингээ манай нэвтрүүлгийг үзэж байна. Гэрэл зургийн номер 1 сэтгүүл гэгддэг Американ фото сэтгүүл мөн аялын болон баримтат гэрэл зурагчдын дунд явуулсан судалгаанаас Монгол улс нь заавал очиж гэрэл зураг авах ёстой газруудын нэг гэж тооцогддог байна. Тийм учраас та Монгол улстай тэднээс дутхгүй гоё зургийг буулгаарай. За үзэгчдээ гэрэл зургийн нэвтрүүлэг маань студи 3 дээр гэрэл зурагч Уугнаатай уулзахаар хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр Уугнаа яаж анх гэрэл зурагт орсон тухайгаа үзэгчдээ танилцуулах. Анх тэгэл 9 жилийн зургууд арж үзэл анх ч одоо Lumix Panasonic аппаратаас нэл аппаратаараа үрэлгийн тэнүүрээр 9 жилийн юм даржсэн. Тэгэл тэр дундаа спорт зургуудыг дарж байгаа. Сүүлдээ одоо арай жоохон мэрэгжлийн түвшний камера авъя гэл төлт камера аваад тэгэл зураг дарсаар гал одоо энэ хүнлээ дээ. Тэгэхээр Уугнаагийн маань өөрийнх нь сонгосон гэрэл зургийн чиглэл маань спортын чиглэл шүү дээ. Яагаад энийг заавал сонгох болов? Манай одоо гэр бүл маань спортын спорттой холбоотой. Манай аав дүү хоёр нь болохоор спортын тамирч хүмүүс үүдэг. Тэгээд яг энэ спорт би өөрөө автомат спортыг хайртай. Багасаа машин техниктэй орсон болохоор яг энэ төрлийн зургуудыг авах дуртай. Тэгэл ерөөдөө одоо спортын зургуудаар л дагнаж авсан зургуудаа бол агшийн сайтыг үзэж байгаа л тэгээд агшинтай бол хүмүүст анх үзүүлээл хүмүүсээс хүмүүс сэтгэл авчихсан. Тэгээд тэр болгонд аягүй урам авчихсан болохоор энэ чиглэл рүү нэлээд өнцгөө орсон даа. Тэгэхээр гэрэл зурагчин хүн болгонд өөр ингэсэн өнгө айс байдаг. Одоо зарим хүн дали авдаг, ихэнх нь харцаагаар авдаг ч юм те. Тэгэхээр Уугнаа маань яг зурагтаа ямар үнцгийг илүү шингээж өгдөг вэ? Би бол ерөөдөө зурагтаа ихэнхдээ өргөн үнцгийн дуран гаргадаг. Өргөн үнцг маань их ойроос авдаг. Тэгээд би одоо яг 10 22 10 16 35 ч юм аа тиймэрхүү яг нэлээ өргөн үнцгийн дураас их ойрхон үнцгөөс спортын зургуудаа болгодог та. Тэгээд үзэгчд маань зарим мэдэх ах Уугнаа маань Бацраг гэсний нэрмжит оны шилдэг гэрэл зургаас шилдэг спортын зураг гэсэн тавьж байсан. Тэгээд энэ хүртэл зураг авахдаа хамгийн анх зургаа ер нь яаж сурч байсан бэ? Хинээр анх заалгаж сурч байсан бэ? Анх зургуудыг бол 50 ах сайн жаргалах өөрөөс нэлээх нь асуудаг гэсэн. Тэгэл камера экшн камертай бол камера дээр эсвэлтэй тэмцээн болгоно ингээд спорт зураг авдаг. Тэгэл ерөөдөө спортын зурагч юм шиг аягүй олон зургаас гэсэн. Олон зургаас ганц хоёр цөөхөдөн сайн зураг авдаг. Яг тэр л юм бол нэлээ олон шот хийж нэлээ одоо хурд зураг гарч ирдэг. Тэгэхээр Уугнаа гадаадд болж байсан уралдаан тэмцээнүүд зураг авч яв. Яг явъя гэсэн боловч одоо Монголоос одоо тэмцээнд явахад хөрөнгө мөнгөний болцоо хэцүүдэг. Жишээлбэл одоо юунд Германд болсон дэлхийн аваргын моциклийн тэмцээнд Монголоос 3 тамирч явж ирсэн. Яг тэр үед би яг хамт явах хүслээ аягүй хөрөнгө
амар их явмаар санагдаад бүр явмаар санагдаад явж чадахгүй юм байна. Явж исэн нөгөө багийнхан менежерт нөрхө аппаратыг өгөө явуулсан зураг дараад ирээрээ сайн зураг дараад өөртөө баг юм хийсэн дараад яг камера гэж өдрийг л гой зургтай байсан юм. Камера гэж хэлсэн. Ерөөд бол миний мөрөд бол дэлхийн аваргын одоо мотоспортын суперкроссing тэмцээнүүд одоо Америкийн ч юм аама гэж ярьдаг. Америкийн ч юм дэлхийн аваргатай одоо олдонд зориулсан дуртай юм мөрөөдөл гэдэг. Тэгэхээр саний явуулсан тэр камераас мань ямар шоу зургууд ирсэн бэ? Зургууд дээр яг ерөөдөө маа тамирчин өдөр тутмын бэлтгэл хийж байгаа. Тэгээд тэмцээнд орж байгаа зургууд тэгээд ерөөдөө гадаадаар явуулсан тэмцээн тамирчдын яг л Монголоос явлаа. Монголоос ирлээ. Яг л манай тамирчид өдөр тутмын тэмцээнд оролцож байгаа юм тийм зургууд ирсэн. Сурчлаа тийм зургууд ирсэн. За тэгэхээр угнаа сүүлийн одоо яг ямар ажлууд дээр ажиллаж байна? Одоо яг спортын зургууд ирэх юм л одоо 17-нд мастер кросс болно. Мастер кросс дээр болохоор бид албаасны гэрэл зураг авах ажилтаа байгаа. Тэгээд миний бол төлөвлөнд энэ намарт Азийн одоо багийн аврал гэж үүдэг мотоспортын тэр тэмцээнд зорилготой байгаа. Тэгээд энэ тэр тэмцээнд бол бас сүүлийн 3 жил Монголын тамирчид тогтмол амжилт үзүүлж байгаа. Энэ жил бол би бол явна гэсэн төлөвлөлт. Тэгэхээр угнагийн маань спорт зургуудыг нараад хахад ихчлэн моушнтай нэлээд хөдөлгөөнтэй байдаг. Ихэнх одоо спортын зургийг харахад дандаа зогсоо байдаг. Чиний болохоор дандаа урсан хөдөлгөөнтэй зураг байдаг. Энэ тухай байл. Одоо жишээлбэл одоо сагсан бөмбөг ч юм уу, хөл бөмбөг ч юм уу те. Яг тэнд одоо бөмбөг залж байгаа ч юм уу, бөмбөг хөшгөлж байгаа ч юм уу, яг тэр акшн болохоор дандаа одоо хурдаар өндөр хурдаар аваад яг тэр хөдөлгөөнийг зогсоочсон тийм акшн зургууд байдаг. Миний болохоор одоо авдаг зургууд болохоор илүү их одоо яг энэ спортын хурд хүчийг те энэ техникийг мөцөлтгийг хэрхэн эзэмшиж байгаа одоо яг эргэлттэй харайлт буулт тэгэл тэр гараанаас гарч байгаа яг оцоож тавьж байгаа те харайлт агаар дээр бас үзүүлж байгаа яг энэ хэсгүүдийг болохоор илүү их одоо мошн буюу урсан байдлаар автортай энэ хурд багаар төвцөө хааж байгаа те ISO одоо нэлээд баг дээр тиймэрхүү зургуудыг өгдөг нэлээд хвчлээ авдаг. Тэгэхээр хоёлаа чиний шагнал авсан энэ оны шилдэгээс шагнал авсан энэ зураг дээр хоёлаа ярилцъя л да. Одоо ингэж зураг буулгах, ингэж урсан одоо бидний хэлдгээр бол дагуулж авах гэж ярьдаг. Ингэж буулгахыг хүсэж байгаа зурагчдаа яг энэ тухай зөвлөгөө өгөхгүй. За яг энэ зургийн үед бол одоо яг миний түрүүний хэлснээр нэг хурд бол нэг 100-аас 130. Тэгээд F том маань болохоор 10-аас 13 төр ISO 100 дээр авсан зураг байгаа. Яг энэ одоо дурангийн сонголтод бол би 10-22 дурангаар камера нь болохоор 50D Canon EOS-50D аппаратаар тэгээд дурангийн одоо метрлэлт нь болохоор 14-өөс 17 төр өссөн шин. Яг тиймэрхүү нэлээд ойрын займаас авсан. Энэ болохоор Азийн аврах шалгаруулах 2 дугаар гараа Улаанбаатар хотод болсон. Морин даун дээр тэр төвцөн дээр авсан зургаараа оны шилдэгийг авч ирсэн. Тэгэхээр одоо шинээр гэрэл зураг сонирхож байгаа залуучууд байна. Тэднэрт одоо энэ чи юу гэж хэлмээр вэ? Ердөө бол одоо шинээр гэрэл зураг сонирхож эхэлж байгаа залуучуудад бол заавал одоо тэ цайтай нэг камерын техник шүтгүүгээр өөрийнхөө боломж олцоогоор одоо үүдээ мөнгөнийхөө одоо худалдаа авах боломжтой тааруулаад камера аваад тэгээ камерын чадлыг их сайн гаргаж зураг авах юм бол ерөөдөө ямар ч төрлийн аппаратаар спорт ч юм уу те өөрөг зурагч юм тиймэрхүү зургуудыг бол авах ерөнхийдөө боломжгүй бол байдгүй. За бидэнтэй сонирхолтой ярээр өрнүүлсэн студиурын гэрэл зурагч уугнаад баярлаа. Цаашдаа ч уран бүтээл амжилт хүсье. За За ингээд үзэгчдээ бидний энэ удаагийн дугаар ингээд өндөрлж байна. Та бүхэнд манай нэвтрүүлэг таалагдсан гэдэгт итгэлтэй байгаа. Мөн бидэнтэй холбоотой санал хүсэл мөн зөвлөгөөнүүдэд доор гарч явууц болон Facebook хаягаар ирүүлнэ. Ингээд дараагийн дугаараар уулзтлаа. Тэр баяртай.